14장 있습니다. Яг сургаалт үгс 14-р бүлэг байна. 잠언 14장 1절입니다. Сургаалт үгс 14-ийн 1-р ишлэл байна. 일절 같이 읽도록 하겠습니다. 1-р ишлэлийг хамт уншицгаая. Мэргэн эмэгтэй гэрээ төвхнүүлэх, мунхган гэрээ гардан нураах. 자, 여기 집을 세운다는 내용은 시편 127편 1절에 있는 내용과 같은 내용입니다. Энэ дээр гэрээ төвхнүүлэх гэдэг ган дуулал 127-р бүлэг дээр гэрийг байгуулах гэдэгтэй адилхан 주께서 байна. 집을 세우지 아니하면은 세우는 자의 수고가 헛되다 그랬잖아요. Эзэн гэрийг барьж байгуулахаас нааш түүнийг байгуулагч дэмий хөдөлмөрлөнө гэсэн мэт. 지혜로운 사람은요. 하나님 안에서 자기 집을 세우는 겁니다. Тэгэхээр мэрэгэн ухаантай хүн нь бурхан дотор өөрийнхөө гэрийг барьж байгуулж байдаг. 근데 어떤 사람은 어리석어서 그걸 헐어버리는 사람이 있어요. Гэтэл зарим хүмүүс нь мунхаг байдлаасаа болоод энэ гэрээ нурааж байдаг хүмүүс байна. 가족들의 구원을 못 받게 막아버리는 사람이 있는 거예요. Гэр бүлийнхнийхээ авралыг аврагдахгүй байхаар ингээд өөрөө саад хориг нь болоод байж идэх хүмүүс бий. 가족들의 구원이 그렇게 중요한데 그런데 그 구원을 스스로 막고 있는 사람들도 있는 겁니다. Гэр бүлийнх нь аврал үнэхээр чухал байхад гэтэл энэ аврагдах үйл явцад өөрөө саад болчихсан амьдарч идэг хүмүүс бий. 어떤 사람이 이렇게 말했습니다. Нэг хүн ингэж хэлсэн. 내가 우리 아내 때문에 내가 절대로 안 믿으려고 했다고. Би эхнэрээсээ болоод ерөөсөө итгэхгүй гэж боддог байсан гэж. 제가 그 간증을 직접 들었습니다. Тэр гэрчлэлийг би өөрийн чихээр сонссон. 아내 하는 거 보고는 절대로 안 믿으려고 했다고. Эхнэрийнхээ гаргаж байгаа энэ үйлдэл зангаас болоод хизээч аврагдахгүй гэж боддог байсан. 그런데 어쩔 수 없이 말씀을 듣고 구원을 받게 됐던 겁니다. Яах ч аргагүй байдлаас болоод ингээд үгийг сонсч байгаад аврагдлаа гэж ярьсан. 지금도 그 장면이 기억이 납니다. Одоо ч гэсэн яг тэр болж исэн үйл явдал ингээд 거의 санагдаж 30년 더 된 이야기입니다. 30-аас 30 гаруй жилийн өмнөх үйл явдал шүү дээ. 제가 이제 구역 모임에 말씀을 하러 갔습니다. Дүүргийн нөхөрлөл дээр ингээ үг заахаар очлоо. 근데 새로 참석한 분이 있던 거예요. Тэгсэн дээр дүүргийн нөхөрлөлд нэг шинэ оролцож байгаа хүн байна. За эрэгтэй хүн байна. 누군가 물어봤죠. За та хэн бэ гэж асуулаа. 이번에 전도 집회 듣고 새로 구원받은 분입니다. Энэ удаагийн семинарыг сонсоод шинээр аврагдсан тэр байна. 누구 남편입니다. Тэрний нөхөр юм аа. 저 자매님 남편이래요. Тэр их чи маань нөхөр гин. 그 자매님 주변에서는 그 자매님을 축하해줬죠. За тэгсэн хажууд нь байгаа хүмүүс тийм ээ нөгөө их чинь зүгээр баяр хүргээл ингээл. 남편 구원받는 게 쉬운 게 아니거든. Яг нөхөр нь аврагдана гэдэг чинь амархан зүйл биш шүү дээ. 그렇게 이제 구역 모임이 시작됐습니다. За тэгэл нэг тийм уур амьсгалтай дүүргийн нөхөрлөл ихэлвэ. 처음 오신 분이 있는데 한번 자기 소개를 좀 해주십시오. За өнөөдөр манай нөхөрлөлд анхудаа ирсэн хүн байна. өөрийгөө танилцуулаад нэг гэрчлэл 근데 яриач. 그 남편이 그렇게 간증을 한 거예요. Тэгсэн нөгөө нөхөр нь гэрчлэл ярихдаа ингэж ярьсан. 내가 우리 마누라 때문에 우리 아내 때문에 절대로 하나님 안 믿으려고 했습니다. Би энэ гэрийнхаа үнээс олж өөрийнхөө эхнэрээс олж хизээч бурханд итгэхгүй гэж боддог байсан. 다들 축하해 주는 분위기였는데 찬물을 쫙 끼얹었죠. За тэгсэн бүгд л нөгөө эхлэхэд баяр хүргээл гоё ураа амьсгалтай байсан чи эндээ зүгээр усаасах шиг л болж байгаа юм чинь. 왜 그랬는지 얘기해 주는 겁니다. За тэгээд юунаас яагаад тийм болсныг хэлж өгч. 교회 다닌다고 신앙생활 한다고 가정일은 뒤로 밀어놨다는 거예요. Чуулганд явна, итгэлээр амьдрна гэл гэр бүлийнхаа ажлыг тэр чигт нь хойш нь хаячихсан байсан. 남편은 뒷전이고 Тэгээ нөхөр нь бол бүр хойно. 그냥 교회만 쫓아다닌다고 그랬던 겁니다. А зүгээр л чуулганыхаа араас л ингээл хөөгөл чуулганыхаа араас л явдаг байсан гэдэг. 그래서 절대로 안 믿으려고 그랬대요. Тийм учраас хизээч тэрэнд нь итгэхгүй гэж боддог байсан гэ. 잘한 거 아니죠? Чин зөв зүйл биш байгаа зү. 어쨌든 어리석은 여인은 스스로 자기 집을 허는 사람입니다. Тэгэхээр ямар тач мунхаг эмэгтэй гэдэг нь өөрийнхөө гараар гэрээ нураадаг хүн байна. 우리가 하나님 안에서 변화되지 않으면 가족들은 구원의 길로 인도할 수가 없는 거예요. Бид хүн бурхны дотор өөрсдөө өөрчлөгдөхгүй юм бол гэр бүлийнхнийгаа авралын зам руу удирдна гэдэг бэрх асуудал. 지난번에 그 말씀을 드렸었습니다. За өнгөрсөн удаа энэ үгнээс хэлж өгсөн. 혹시 기억이 안 나시는 분이 있으면은 다시 한번 들어보세요. Магад ерөөсөө санагдахгүй байгаа хүн байгаа бол тэр үгийг дахиад нэг сонсоорой. 오늘은
이제 구원받은 사람의 정상적인 가정 생활에 대해서 말씀을 드리려고 합니다. За өнөөдөр аврагдсан хүмүүсийн хэвийн итгэлийн амьдралын талаар хэлж өгөх гэж байна. 당연히 먼저 구원받은 사람의 가정을 이루는 게 먼저입니다. Мэдээж эхлээд аврагдсан гэр бүлийг аврагдсан хүнтэй гэр бүл болох нь хамгийн 가족들에게 дөрөв. 복음을 전해서 온 가족이 구원받게 하는 것이 가장 먼저 해야 될 일입니다. Гэр бүлийнхэнтэй сайн мэдээг тараагаад бүх гэрийнхээ аврал төрөх нь нэн дөрөвний ажлаа. 여호와께서 집을 세우지 아니하시면 세우는 자의 수고가 헛되다 말씀했잖아요. Эзэн гэрийг барьж байгуулахаас нааш түүнийг байгуулагчид дэмий хөдөлмөрлөнө гэсэн байна. 근데 그 말씀 속에는 또 한 가지 의미가 포함되어 있는 За 겁니다. тэгвэл одоо энэ үгэн дотор дахиад нэг утга ахуулга хамт орчихсон байна. 구원받은 그리스도인다운 가정을 세워야 되는 겁니다. Тэгэхээр одоо аврагдсны дараа аврагдсан хүн шигэ гэр бүлийг бий болгох хэрэгтэй гэсэн. 구원받은 사람들이 서로 싸워. Гэсэн аврагдсан хүмүүс хоорондоо муудалцаад байна. 남편은 버럭 화를 내고 За нөхрөн зүгээр л гинт ухс хийгээл уурлаад байдаг. 심지어는 아내를 때리는 사람도 있대요. Бүр цаашлаад эхнэрээ заддаг хүнч байна гин. 그 가정 안에 무슨 평화가 있겠습니까? Ийм гэр бүл дотор ямар юмных нь амар тайван байх юм 그 안에 бэ? 무슨 기쁨이 있겠어요? Энэ дотор ямар баяр хөөр байх юм бэ? 그건 그리스도인다운 가정이 아닌 겁니다. Энэ бол Христэд итгэгч хүн шиг гэр бүл биш ээ. 하나님이 그 안에 계실 수가 없는 거예요. Угаас бурхан ийм гэр бүл дотор байх ч боломж алга. 삭개오가 여리고성의 세리장인 삭개오가 예수님을 보고 싶었습니다. Закка Ерихо хотын тэр татвар ураагчдын ахлагч Закка Есүстэй нэг уулзмаар санагд. 근데 키가 작아서 예수님을 볼 수가 없는 거예요. Их намхан нуруутай Есүсийг олж харж чаддаг бай. 그분 만나서 자신의 그 마음의 고통을 그 위로받고 싶은데 Түүнтэй уулзаад энэ сэтгэлийн шаналл зовлонгоо нэг тайдахруулахыг хүсээд байдаг. 그래서 멀리서 예수님을 보다가 막 뛰어갔습니다. 앞으로. За тэгэл их холоос харж явж байгаад бүр урдуур нь гүйж очсон биз 그리고 дээ. 뽕나무 위로 올라갔죠. За тэгээд нэг жижигхэн модон дээр авирч гарсан. 예수님이 그 길로 오실 거니까. За яг Есүс одоо тэр замаар ингээд явах учраас. 근데 예수님이 삭개오 앞에 딱 서신 겁니다. За тэгсэн Есүс явж байгаа Заккай өмнө хурж ирээ зогссон. 삭개오야 내려오라. Заккай буугаад ир. 내가 오늘 네 집에 유하여야 하겠다. Өнөөдөр би танад очих ёстой. 삭개오는 기쁘게 내려왔잖아요. Заккай их баяр хөөртэй бууж ирсэн биз дээ. 삭개오의 집에 예수님이 유하고 싶은 거예요. За тэгэхээр Заккайгийн гэрт Есүс эзэн байхыг хүссэн байна. 우리 집에 예수님은 거하시고 싶은 거예요. Тэгэхээр манайх гэдэг энэ айлд эзэн хамт байхыг хүсдэг. 하나님이 여호와께서 그 집을 세우지 않으면 세우는 자의 수고가 헛되다고 그러잖아요. Эзэн бурхан энэ гэрийг барьж байгуулахаас нааш үүнийг байгуулах гэдэг хүмүүсийн хөдөлмөр дэмий болно гэдэг биш. 그리스도인의 집은 예수님이 계시는 집입니다. Христэд итгэгч хүний гэр гэдэг нь Есүсийн хамт байдаг гэр байхгүй. 그 집을 만들어야 되는 거예요. Тийм гэрийг байгуулах ёстой. 예수님이 계실 수 있는 집. Есүс байж болохоч гэр. 여기 청년들이 있습니다. Энд залуучууд байна. 결혼을 하면은 그런 가정을 만들어야 돼요. Бүхэн хурмаа хийвэл тийм гэр бүлийг бий болгох хэрэгтэй. 여기 결혼하신 분들이 있습니다. Энд хурмаа хийчихсэн ч хүмүүс байна. 예수님이 내 집에 거하실 수 있는 집을 만들어야 되는 겁니다. Тийм бол Есүс манайх гэдэг энэ айлд байж болохоч гэрийг байгуулах хэрэгтэй. 예수님은 그 안에 거하시기만 하지 않거든요. Тэгэл Есүс эзэн энэ дотор ганцхан байгаад л байдаг биш 그 안에 үү? 거하시고 일하시는 분인 거예요. Энэ дотор хамт байдаг. Тэгээ дунд нь ажилдаг нэгэн байхгүй. 근데 예수님이 거할 수 없는 집이 있어. Тэгсэн Есүс бүр хамт байх боломжгүй тийм айл байсан. 서로 다투고 싸웁니다. Бие биентэйгээ хэрэлдэн, маргалдан 서로 양보하지 않고 그리고 자기 주장만 합니다. нэг нэгнийхээ өмнө буулт хийдэггүй. Тэгэл өөрийнхөө үзэл бодлыг л яриад тулгаад. 그건 예수님이 거할 수 없는 집입니다. Энэ бол Есүс хамт байх боломжгүй гэр байна. 자, 그리스도인다운 가정을 우리는 만들어야 됩니다. Тэгэхээр Христэд итгэж хүн шигэ тийм гэр бүлийг бид байгуулах хэрэгтэй. 자, 잠언 뒤에 전도서 За 있습니다. сургаалт үгсийн хойно номлогчийн үгс ном байгаа. 전도서 4장입니다. Номлогчийн үгс 4-р бүлэг байна. 사 4장 7절부터 8절까지 잘 들어보세요. За
За тэгэхээр 4-ийн 7-оос 8 дугаар ишлэл хүртэл байна. За та бүхэн сайн сонсож байгаарай. Би наран доор дахин нэг хоосныг үзв. Хөвгүн ч үгүй, ах дүү ч үгүй, хэн ч үгүй, орой ганцаар нэгэн байв. Түүний зүтгэлд эцэс төгсгөл гэж үгүй. Нүд нь хизээч баялаг тансангүй. Би хэний төлөө зүтгэж санаа сэтгэлээ золиослон байна вэ гэж тэр асууж байсангүй. Энэ нь мөн л хоосон бөгөөд эмгэнэлтэй зүтгэл аж. 이 사람은 가정이 없는 거예요. Энэ хүнд гэр бүл байдаггүй. 많은 것을 갖고 있지만은 함께 그것을 누릴 수 있는 가정이 없는 겁니다. Их олон юм өөрт нь уулна байна. Гэхдээ энийг нь хамт эдэлж хэрэглэх гэр бүл алах. 이 사람 겨울 되면 춥겠죠. За энэ хүн өвөл болвол даарна үсттэй. 기쁨이 없겠죠. Энэ хүнд баяр хөөр байхгүй байна. 아무도 없는 집에 크고 넓은 집인데 집에 가면은 외롭겠죠. Аасаахан саруулхан том байр байна. Гэхдээ гэртээ орвол хинч байхгүй ганцаардна үсттэй. 그런데 그 뒤에 사람은 다릅니다. Гэтэл энэний дараа нь гарч байгаа хүн нь өөр. 가정을 이룬 사람은 이래야 되는 겁니다. За гэр бүлтэй болсон хүн бол ийм байх хэрэгтэй. 9절부터 12절까지는 같이 읽겠습니다. 9-өөс 12 хүртэл бол хамт уншийе. Ганцаараа байснаас хоёул байх нь илүү дээр билээ. Тэгвэл тэдний зүтгэл сайнаар хариулагдах болно. Хэрв тэд хамтдаа ойчих аваас нэг нь нөгөөгөө босгоно. Харин ганцаар байх ч унахад түүнийг босгох хүн үгүй тул хөөрхий. Түүнчлэн хэрв хоёул хамт хэвдэх аваас тэд дулаацдаг бол харин ганцаараа хэрхэн дулаацах вүлээ. Ганц хүнийг нэгэн дайран дээлж чадах бол хоёр нь нэгийг ницаана. Горомсолж гөрсөн сур тийм ч амар тасардаггүй. 두 사람이 한 사람보다 낫답니다. ганцаараа байснаас хоёул байх нь илүү дээр гин. 혼자 할 수 있는 일보다 두 사람이 함께 할 수 있는 일이 훨씬 많은 거예요. ганцаараа хийж бүтээх ажлаас илүү хоёулаа нийж байгаад хийж бүтээх ажил илүү их байдаг. 1 더하기 1은 2가 아니라 5도 될 수 있고 10도 될 수 있는 겁니다. Нэг дээр нэгийг нэмлээ. Энэ хоёр биш. 3 ч байж болно, 5 ч байж болно. 두 사람이 함께함으로 많은 상을 받을 수 있는 겁니다. Тэгэхээр хоёул хамт байснараа илүү их шагналыг олж болно. 근데 마지막 절에 이런 말씀이 있죠? За тэгээд уншсан хамгийн сүүлчийн ишлэл дээр ингэж гарч байгаа. 삼겹줄은 쉽게 끊어지지 아니하느니라. Горомсолж гөрсөн сур тийм ч амар тасардаггүй. 왜 두 사람인데 삼겹줄이라고 했을까요? Ягаад хоёул ярьж ирснаа горомсолж, гурвалж гөрсөн сур болчихо? 거기 예수님이 계시기 때문인 거예요. Ягаад вэ? Энэ дунд одоо Есүс байгаа учраас тэр. 예수님이 세우신 가정이기 때문에 그런 겁니다. Есүсийн барьж байгуулсан гэр бүл учраас ийм баг. 주 안에서 하나 된 가정은 많은 상을 받을 수 있는 겁니다. Эзэн дотор нэг болчихсон байгаа энэ гэр бүл эзний дотор их шагналыг олж болно. 그래서 두 사람이 한 사람보다 낫다라고 말씀하신 거예요. Тийм учраас ганцаараа байснаас хоёул байсан нь илүү дээр гэдэг. 자, 이 세상길은요 나그네 길이라고 말씀드렸습니다. Энэ ертөнц дээрх амьдрал бол төр суурьшигчийн амьдралаа. 나그네는 지나가는 거예요. Төр суурьшигч гэдэг нь төр байж байгаа л энэгээр өнгөрч явах хүн байхгүй. 그리고 이 땅에 자기 집이 있는 게 아니라 천성이 자기 집인 겁니다. Энэ газар дээр өөрийнх нь жинхэнэ гэр нь байгаа юм биш. Тэр ариун хот өөрийнх нь жинхэнэ гэр байхгүй. 근데 혼자 가면 얼마나 외로워. Гэтэл энэ замаар ганцаараа явхад хичнээн их ганцаардах уу? 그죠? Тэг нь үстэй. 근데 같이 어깨를 마주하면서 같이 걷는 겁니다. А гэтэл тийм ээ мөр зэрэгцээд хамтдаа энэ замаар алхаж. 걷다 보면 아이도 가운데 있어서 아이 양쪽에 손잡고 같이 걸어갑니다. За алхаад явж итэл хүүхэд гарч ирнэ. Хүүхдийнхээ хоёр гарнаас натгаад хамтдаа явна. 얼마나 서로 힘이 되겠습니까? Нэг нэгэндээ хичнээн хүч болох уу? 근데 그런 가정을 하나님께서 주신 거예요. Тэгэхээр ийм гэр бүлийг бурхан өгсөн байна. 가정 그런 가정이 돼야 되는 겁니다. Тэгэхээр гэр бүл гэдэг чинь ийм л гэр бүл байх ёстой. 이 10절에 보면 혹 저희가 넘어지면 하나가 그 동물을 붙들어 일으키려니와. Хэрв тэд хамтдаа ойж хаваас нэг нь нөгөөгөө босгоно. 그러니까 한 사람이 지쳤을 때 붙잡고 함께 가줄 수 있는 가정. На нэг нь цуцаад ядарах үед нь зуурч түшээд хамтдаа цааш явж чадах гэр бүл. 그런 가정이 이 땅의 그리스도인의 가정인 겁니다. За ийм гэр бүл гэдэг байгаа нь энэ газар дээр Христ итгэгч хүний гэр бүл байхгүй. 그리고 11절에는 함께 누우면 따뜻하려니와. Тэгээ 11-р ишлэл дээр хоёул хамт хэвтэх аваас тэд дулаацдаг гэж. 서로에게 따뜻한 온기를 나눠 주니까. Бие биендээ дулаан илчээ хуваалцаж өгж байгаа юм чинь. 그러니까 추운 이
인생길에 서로에게 격려가 되고 위로가 되고 있는 겁니다. Тийм учраас хүйтэн энэ хүнд хүний амьдралын замд бие биенийгээ урамшуулдаг, бие биенийгээ дулаацуулдаг. 그리고 12절에 보면 한 사람이면 패하겠거니와. Тэгэхээр 12 дугаар ишлэлдэр ганц хүнийг бол хэн нэгний дайраад дийлчих. 이 인생길에는요 끊임없는 싸움과 전쟁이 있습니다. Хүн бидний амьдралын замд бол тасралтгүй тэмцэл дулаан байсаар л байдаг байхгүй юу? 육신과 싸우고 Чи махбодийнхаа эсрэг 죄와 тэмцэж байна. 싸우고 Гим нүглийн эсрэг 세상과 тэмцэж байна. 싸우고 Энэ ертөнцийн эсрэг тэмцэж 마귀와 байна. 싸우잖아요. Бузар сүнстэй тэмцэж байгаа үстэй. 근데 누군가 날 위해서 기도해주고 있거든요. Гэтэл энэ тэмцлийн хойно хэн нэг нь миний төлөө залбирч байна. 내 아내가 날 위해서 기도해줍니다. Миний эхнэр миний төлөө залбирч өгдөг. 내 가족들이 날 위해서 기도해주고 응원해줍니다. Миний гэр бүлийнхэн миний төлөө залбираад намайг дэмжиж байна. 그래서 함께 손잡고 이 천성까지 가는 이 순례자의 길을 가야 되는 겁니다. Тийм учраас хамтдаа гараасаа атгалцаад ариун хот хүртэл явах энэ мөргөлцсөний замыг дуустал нь явах байхгүй. 근데 가정은 이루었는데 아직도 외로운 사람이 있어. Тэгсэн гэр бүлтэй болчихсон хэрнээ одоо хүртэл ганцаардаад амьдарч идэх хүмүүс бий. 아직도 추워. Одоо хүртэл нөгөө даарсан хэвэр. 왜? 주님이 함께하지 않으니까. Яагаад вэ? Эзэн хамт байх. 삼겹줄이 아니니까. Урамсалж өрсөн сур биш бай. 서로에게 위로와 힘이 되어주지 못하니까. Бие биенийгээ тайвшруулахгүй байна. Тэгээ нэгэндээ хүч болохгүй. 서로에게 상처 주는 말만 합니다. Тэгэл нэгээ шархлуулсан зүссэн үг л хэлдэг. 그런 이야기 들으면 너무나도 속이 상해요. За тэгээ ийм юмнуудыг сонсоод эхлэхээр сэтгэл их өвддөг. 가정 문제로 교제할 때가 많이 여러 번 있습니다. Гэр бүлийн асуудлаар ирээд нөхөрлөх олон ч тохиолдлууд байна. 또 자기 주장만 하고 있거든요. Тэгэл өөрийнх нь л үзэл бодлыг л гаргаж ирээд байгаа. 그러니까 분명히 함께 따뜻하게 의지하면서 가라고 준 이 길을 가라고 줬는데 여전히 춥고 외로운 겁니다. Уг нь бол бие бинийгээ дулаацуулаад нэг төшин тулаад энэ хэцүү замаар хамтдаа яваарай гэсэн одоо хүртэл ганцаарцсан хിവэрэл даарсан хിവэрэл байна. 자, 9장 9절입니다. За 9-ийн 9-р ишлэлээс нарыг номдөгч өгсийнхаа 전도서 9장 9절입니다. 9-ийн 9-р ишлэл байна. 네 헛된 평생의 모든 날에 그 말입니다. Наран доор чамд өгсөн утгагүй амьдралын бүхэл өдрүүдэд гэж. 이 땅의 나그네 길에 그 말입니다. Нэгсэн доо. Энэ газар дээр төр сууршиж байгаа энэ амьдралынхаа замд 사랑하는 아내와 함께 즐겁게 살지어다. өөрийн хайрт эмэгтэйтэй жаргалтайгаар амьдрах тун. 이는 네가 일평생의 해 아래서 수고하고 얻은 분복이니라. Энэ нь наран доорох чиний зүтгэсэн зүтгэл болон амьдралын чинь хөв болоо. 그러니까 이게 무슨 말일까요? Тэгэхээр энэ юу гэсэн утгатай үг вэ? 이 인생길, 이 헛된 길에 서로 의지하고 그리고 힘을 내서 살라고 그 길을 가라고 가정을 주신 거예요. Энэ хүнд хэцүү, энэ хоосон амьдралд бие биендээ хүч нь болоод нэг нэгнийг түшиж тулаад амьдрч бай гэсэн. 그래서 집에 들어가면은 마음이 편안해야 되는 겁니다. Тийм учраас уул нь гэртээ орвол сэтгэл ийм амар тайван болох гэсэн. 그리고 기쁨을 줘야 되는 겁니다. Тэгэд энэ гэр бүлээ баяр хөөргийг нэгэндээ өгдөг байх хэрэгтэй. 그리고 다시 힘을 내서 이 순례자의 길을 갈 수 있어야 되는 겁니다. Дахин хүчийг аваад энэ мөргөлцснийхаа замаар бид нар явдаг байх хэрэгтэй. 그게 그리스도인의 가정인 거예요. Энэ Христэд итгэж хүний гэр бүл байна. 지금 여러분들은 이 가정을 만들어야 될 책임이 있는 거예요. Тэгэхээр одоо та бүхэнд ийм гэрийг байгуулах хариуцлага үүрэг байна. 이 가정을 만들기 위해서 내가 어떻게 살아야 될까 그걸 생각해야 됩니다. Ийм гэрийг барьж байгуулахын тулд би өөрөө яаж амьдрах ёстой вэ гэдгээ бодох хэрэгтэй. 자기 성격대로 다 하면서 이 가정 못 만들어요. Өөрийнхөө зангаас гарч байгаагийн дагуу үлдчих юм бол энэ яриад байгаа гэр бүлийг байгуулахгүй шүү дээ. 양보 없이 이런 가정 못 만듭니다. Буулт хийхгүйгээр ийм гэр бүлийг байгуулж чадахгүй шүү. 기도 없이는 이 그리스도인의 가정을 만들 수가 없는 거예요. Бас залбирал байхгүйгээр ийм Христэд итгэжүний гэр бүлийг байгуулах боломжгүй. 사랑은 오래 참고입니다. Хайр бол төвчээртэй гэдэг. 그게 제일 먼저예요. Энэ хамгийн дөрөнд гардаг. 참았습니다. Төвчээ би. 이 정도 참았는데도 안 되는 걸 어떻게 해요? Энэ хэмжээнд төвчээд байхад болохгүй яалтай вүлээ. 주님께 물어보면 뭐라고 말씀하실까? Гэд эзнээс асуувал өөрт чи юу гэж хэлэх вэ? 계속 참아. Үргэлжлүүлэн төвч. 그래도 참아. Тэгсэн ч төвч. 정말 그 정도로 참아봤냐 이겁니다.
тийм хэмжээгээр төвчж үзсэн үү гэсэн үг. 그리고 주님이 함께하지 않으면 그런 가정은 만들 수 없습니다. Дээрээс нь эзэн хамт байхгүй юм бол ийм гэрийг барьж байгуулах боломжгүй. 그죠? Тийм багаж?